Сайн бацхан үзэгчдээ. Welcome to Nico Mina. I'm your Mina. Тэгэхээр өнөр өнөрхөн бичлэгээр талын тавьсан бичлэгийнхаа part 3-ыг төлөөлөх болно. Тийм ээ. Тэгээ бичлэгээ дуслан зэрэг бичлэг эхлүүл. Oh, there's a bird. I don't know what it's called, but oh my gosh. Oh my gosh. Эцэг сэн буу шиг дуурдаг шүү. Тийм үү? Тэнд ямар бол тийш очив. Хоол өгч ийн хүүхдүүд шүү. Өө, хүүе нэгнийх амраа орлоо штэ. Сая elephant show байсан одоо crocodile show байх хэвээр. Crocodile and snake show гинэ. Нарта. Keyboard уу? Ямар хөөрхөн юм бэ? Миний өнөөдрийн outfit хөөрхөн фламинго шиг ийм ягаан outfit ээ тэгээ фламинготой зохицох юм байна. Харж байна уу, энэ ягаан, би бас ягаан. Энд дэрэг хартаа. Одоо энд crocodile show болно заяа. Oh gosh. Амар амар аимшиггүй зоригт. การจับการเล่นจระเข้ไม่สามารถเปิดโชว์ไม่สามารถเปิดการแสดงในน้ำได้นะครับจะต้องขึ้นมาบนบกเท่านั้นนะครับเพราะว่าเล่นแบบนี้ Матрыг аваад чирж идэг үст. ตัวใหญ่ๆและดุร้ายและชนิดที่สองเป็นจระเข้ปากโถปากจะเล็กดูไปวันมอวันมอเชิญเจิบเจิบเจิบเจิบปั๊บ Йоо! ยังไงล่ะปึ๊บปึ๊บปึ๊บปึ๊บเลยครับ Хазуулчих шүү дээ яг. ครบเลยไปอ้าวกินยิ้มแล้ว Хуруугаа гэмтээсэн юм шиг байна. สี่ห้า no problem ขอเสียงปรบมือ Аа, хуруунд бүтэн байна. Let's go Йоо. จุ๊บจุ๊บบายบายบายบายถ้าพร้อมแล้วโชว์ลีลา music dancing show เวลาจระเข้กินอาหารจะเปิดเพดานลิ้นด้านบนครับ แล้วก็เช็ค inside and you check inside check inside check again อีกนิดอีกหน่อย เอาเข้าไปลึกๆเออเชื่อพร้อมกันไปขาดไปแล้ว Оо, борхоо. บายบายบายบายบายบาย Bye bye. За үхийдээ л хийж байгаа. Үхийдөө. Нарта би юу вэ? Ямар их зэрэг юм бэ бэлээ. Нарта. Гахан тоорой. Ямар их юм бэ? ได้นะคะสองขวดร้อยจ้า Ямар өмхий юм бэ? Ямар сайхан загсан вэ? Ийм гоё вифтэй. Хатан загас нэлийн олон байна. Энэ сармагшин гартаа чимпанзин хүн шиг чух шиг. Мэндэлдэг өгш юу гэсэн. Тэгэж гарч юм байна. Ингээ бид хоёрын зураг би бүр юу армай сайн чаналчих. Ийм уулан зураг байна л та. Данч 150 15 мянга. Эхэлчихээ хоцорчлаа бид нар. Энэ дараа юм шоу байна. За тэр явах вэ? Дараа нь орж ирэх хаа. Oh my god. Show your mom how to go. Do your jump. Ready? Everybody get ready. You're coming up. Eat up. Okay, girl. Oh. Show your jump. Okay, good girl. Jump. Eat up. Jump. Good girl. Let's jump. That's all. Gonna go good. Please clap your hands. Get out. Байна. Анааш, тэр цаанаар та. Тэр цаана нэг байна. Өө, энд ойрхон биш. Тэр цаана арслан байна. Энд юм арслангийн юм байсан байхгүй юу? Зураг. Нэг юм гинэ, зураг. Аа, энд унтаж байна. Аа. За, одоо юу лээ? Club. Beach Club. Юм гоё газар байна. Цааш талдаа шууд далай харагдчихэв. So beautiful. Энэ талдаа restaurant-тай. Оо. Би бол айгуу гоё гэгээлэг харагдаж байгаа байхгүй юу? Тэгээ камер дээр амар хар бараа харагдаад байх юм. Энэ хараа, ийшээ beach. Оо, энд шилбүү байсан юм уу? Шууд ингээ beach харагдаж байна. Йоо, ямар амар нартай юм бэ? Коктейл. Аа, ямар амар том балгаж байгаа би. Гэтэ гоё юм байна. French fries гэж үздэг. Маш crispy байна. Тийм. Энэ сая миний уусан коктейл амар гоё амттай. Энэ миний уух юм байна. Энд ийм пицца байна. Ийм юмнууд ирсэн, гачар шиг. Wow, what is this? I think it's chicken or something. Аваад энэ хэдхэн шиг calamari-ын чаавас царим энэ баг даахгүй. Ингээд ирэхээр гоё байна. Би ийм хөөрхөн харагдаж байгаа та нарт. Ийм хөөрхөн цэцэг олсон. Сайн ингээд зүүцсэн. Тэгээд та нар нэрээ миний outfit-ийг харах уу? Outfit check. Ийм багаг өмсөн байна. Амар халуун байна. Үнэхээр би бүр урсаж байна. Тэгээд oh my gosh. Ингээд ингэсийгээл явж ин да. Одоо яг одоо бид нар хоолой газар орж ирсэн байна. Гахаа махтай будаа захиалцсан байгаа. Тэгээ одоо хүлээгээ сууж байна. За, энэ бол ингээд та нар ингээд жимсний хэсэг гэж харж байгаа. Яг үл энэ бүгд савн байна заяа, савн. Тэгээ одоо амар гоо сонирхолтой бичлэг санагдаад бүгдийг үнэлж оноо өгье заяа. За, энэ болохоор ийм том pineapple байна. Яг ийм цэвэр аягүй гоё харагдаж байна. За, нэг 10-7. За, энэ л жижигхэн зүссэн pineapple байна. Юу юу үнэргүй байна. А, жохон ч хэлэг. За, 10-аас 1 1 1. За, энэ л ингэж ирсэн юу юм бэ? Pineapple байна. Энэ бас барин адилхан юм байна. Адилхан нэг. За, энэ ийм усан үзэн байна. За, ногоон ягаан гэж хоёр төрлийн, адилхан юм уу, өөр гэдгийг шалгацгаая. За, энэ л сэлэн, энэ л чихэрлэг үнэртэж байна. Тэгээд энд нь 8, энд нь 9 өглөө. За, энд ийм гурван төрлийн манго байна. За, ийм манго үнэртлээ. Тийм, баг энтэй адилхан, зүгээр жоохон чихэртэй. Энэ нэг. А, энэ амар гоё. Тийм, манго шиг. Энэ 10-аас 9 үгүй гоё юм. Тэгээ энэ яг үүндээ ямар ч үнэр алхаа. За, энэ бол хасцсан мандарин байна. Энэ бол хасхаагүй мандарин байна. Ингээ харуулны гоё ярьж байна. За, хасхаагүй нь. Үу, ямар ямар гурт нэг юм мандаринтай Chupa Chups бөхөнгүүд ингээд амнаас тийм үнэр үнэрдэг шүү дээ. Тэр зүстэй юм байна. Энэ болохоор тэр арилгаагүйгийнхаа арилгасны, энэ болохоор энээсээ арай жоохон сул юм. Нэг тав. Энэ санаа амар юу юм бэ? Хасах гарна. Энэ адилхан. Авокадо үнэртэй байд юм уу? Авокадо зүгээр гарын сав шиг үнэртэй чи. Тийм. Зүгээр ингээд гарын сав. Corn. Corn яг юм бэ? Мисаа. Тэгсэн энэ 10-аас 10-ыг өглөө. За, melon байна. За, melon бол melon-ы содон сонин үнэрээд шүү дээ. Тэр шиг үнэр. Сая би ягааныг үнэлсэн. Одоо энэ хоёр энэ сарнаа байна. Гэтэ бүх сарнаа бүгд адилхан үнэртэй. Сарнааны нэг сонин содон байсан гэнэ байнга үнэлдэг болохоор 10-аас 3 өгч. За энэ нөгөө нэг ийм юмс байдаг шүү дээ. Ганцхан үйлчлэг энэ нэгэ задарчиж Итали. Okay, passion fruit гэж байна. Passion fruit. Халуун орон гэж байна. За. Watermelon. За жоохон юм энгийн watermelon гэдэг жоохон юм хуурамч watermelon шиг. Энэ нэг юм чихэрний watermelon гэж байна. Энэ бол 10-аас 9.5 юм гэж. За банана. Яа энэ ингээ хугацсан байна. Би бодлоогүй шүү. Энэ нөгөө нэг та нар мэдхүү Trolli-г нөгөө нэг банантай хөөсөн чихрүүд дотор шоколадтай. Тэрнтэй адилхан юмтай юм байна. Өө энэ peach байна. Энэ нөгөө ястай. Өө энэ болохгүй байна. Уул нь яа гэдэг ингэ бичсэн юм байна. Нөгөө нэг peach-ний тоорны ундаа шиг юм байна. Энэ юу? Анар анар. Стил нэг сайн харагдахгүй юм да. За анар бол дахиад сарнаа шиг зүгээр нэг тийм энгийн сав шиг юм шиг гарын сав шиг. За melon өмөрцсөн. Оо, сая би чинь ямар хоёрыг үзсэн. Ийм хоёр бас үзсэн шүү дээ. Ийм хоёр бас байна. Жижиг. Хоёулаа адилхан зүгээр л сав шиг юм шиг. За энэ бол яг жинхэнэ ингээд thumbnail зураг гаргана. За энэ бол нөгөө нэг усуу зүйтэй юм сордог jelly байдаг байгаа. Калорийн тэ. Яг тэр юм шиг. За энэ хоёр жүржийн тос шиг юм юм байна. Энэ жүрж энэ нөгөө нэг улаан жүрж илүү. Бидний юу лээ? Мэдэхгүй байна. Араас нь. Энэ лимон юм уу? Лимон төстэй юм чи 10-аас 2 өгч. За энэ бажаа алим гарч ирж байна гэдэг. Алим байна. Ногоон алим, улаан алим тэгээд хоёулаа адилхан яг л алим шүү. За одоо миний хамгийн их expect хийж байгаа зүйл нь шүү дээ ингээд. Гүзээлзгэнэ нэ. Гүзээлзгэнэ шүү дээ. За за би юу шийдвэр гаргачлаа. Би энэ хоёрыг Кармалад авч явуулаа гэдэггүй. Энэ хоёр бол супер. 10-аас 10. Хоёулаа бүр 10-аас 1000-ыг өгөх. 10-аас 1000, 10-аас 1000. Ийм л энэ да. Тэгээ ийм гой сонирхол сонгуул байдаг юм байна. Тэгээд бас сонирхолмаар байна гэж үзлээ. За тусаач. Ийм сайхан жимснүүд байна. Би амтлагаж үзсэн айгуу гоё юм бэлээ. Өвөө эмэг рүү орж цамцаа авах чинь надад цагаан цамц хэрэгтэй. Оо би гараад ирлээ шүү дээ. За энэ угаасаа 26 давхар заяа. Ингээ 26 татархаас юм байна. Сая хүн ороо бичлэг хийж чадсангүй. За ингээд outfit check гэдэг байхгүй. Совдон зөөлт зүүсэн байна. Ийм цагаан балаж өмссөн байна. Шил зүүсэн байна. Хар зүнх. Ээ миний зүнх онгорхой шүү. Тэгээд иймэрхүү makeup хийж үзсэн. Одоо makeup яаж болох вэ? Миний makeup харагдахгүй. За 26 давхар. Ээ амар өндөрт гараад ирсэн. Энэ аль торт үлээ? Чих дүнгэн цаа авч ингэхүй дээр гараад ирсэн шиг. Ээ ямар амар. Ээ бурхан. Мэн. Би яаж. Вау. За ээжин зураг авчлаа. Болгоомжтой шүү миний. Зогсоохоор бол амын татаараа за. Нааша хараад татаад амын татаа нааша хараад зогсож. Оо янз. За гоё юм гоё. Янз. Энэ далаа байна. Вау. Би юм хөөрхөн цэцэг болсон газараас. Та нар харсан уу? Сая тийм солиод буудсан шүү дээ. Харахгүй байна л да гадаа. Далай байна. Гэтэ маш харахгүй байна. Тэн цай солиод буудсан. Тэр Хилтон гэдэг бодол мэдгүй та нар. Юм занда. Йоо, энэ хөл бүр амар элстэй шороотой, бүр амар заваан байна. Хөл угаадаг газар байхгүй махтай энэ авд. За, өглөөний 6 цаг болж байна. Тэгээд борлаасаа босоод энэ машин цуугаа явна. Дахиад нэг машин байгаа. Тэгээд энэ машинд ачаагаа ачцаа одоо явах гээд байж гин, амар нойр үрж гин, ороо шууд унтахаас. Тэгээ сая 5 авга боссон юм аа. Амар нойр үрж. Бид нэ Таиландд бараг 2 7 хоног хонсон буюу 14 15 бараг хонсон баха. Тэгээ зарим өдөр нь гэрээсээ гараагүй гэртээ байж амарсан учраас гадуур гарсан өдрүүдээ шууд дараалуулаад day 1, day 2 гэж оруулсан баа шүү. Тэгээ угаасаа жоохон нартаг байгаа зү, тэ. Гэртээ харагдсан бай, амар хурдсан. Яс яс. Үл амар хурдан болсон байгаа. Йоо, хөдөө Монголд хөдөө явж явж байгаа гэртээ орж байсан. Үнэхээр гоё шүү. За, тэгээд энэ хүртэл үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Лайк болон subscribe дарж намайг дэмжээрэй. Комментэд ямар бичлэг хэлмээр байгаа бичээрэй. Тэгээд өнөөдөр бичлэг таалагдсан гэж найдаж байна. Баяртай.